Монгол улсын иргэн бүр хуулийн өмнө адил тэгш эрхтэй хэмээн үндсэн хуульд заасан нь бий. Иргэн хүн эдлэх эрхтэй, эрхээ хамгаалуулах газартай байна гэдэг ардчилсан улсын хамгийн том ололт яах аргагүй мөн. Хүний эрх зөрчигдөж байна, эсвэл эрх нь хангагдсан байгаа талаар олон мэдээлэл сонсогдсон ч амьдрал дээр хэн хэний эрхийг яаж зөрчөөд хэн хохироод байгаа талаар тодорхой баримтыг тэр үр дэлгээд байдаггүй лээ. Хэний ч эрх ямар ч үед зөрчигдөж мэдэх учраас бид Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссттой хамтран дараах баримтыг дэлгэж байна. Энэ бол бодит болсон явдал бөгөөд хэрвээ танд ийм явдал тохиолдвол эрхээ хэрхэн хамгаалуулах тухайд бид мэдээлэл өгөхийг зорилоо. Модад 2010 онд 4 сарын 1-нд ээжийнхээ үе дамжиж ирсэн тийм эмгийг ломбардд тавьж шаардлагатай мөнгөний авахор гэрээс гарсан. Тэгээд сонгоны харахан дүүргэдэх 5 шарт барилттай тийм цэлмэг хотлооны төвд байх ломбардд өөрийн иргэний өмнөх эмгээ өгч тавих гэсэн боловч. Сэмэн өвч алтан эмг авах уу? Сайн аа наа. Мөд хэдэг ах вэ? 250. За мэд төр санаа хүлээгээд байж. Яано? Аа, сонгоны харахын дүргийн цагдаа хэлцмэн үү? 5 шарын эцсийн бодол дээр байлдаг нь ломбардд урд нь хуурамч үнэ цэнэ тавьжсэн эмэгтэй хүрээд ирч гисэн байх шиг байна. Яг одоо хүрээд ирэх үү? Кисгийн цагдаа дээрээс цэцэг ломбардны эсэнд цэцэгмаа болон мөн өөр нэг цагдаа сонгоны харахын дүүргийн цагдаа руу авчулсан. Тэгээд би кисгийн цагдаа дээр болон дүүргийн цагдаа дээр очиод би 7-р сарын гэдэг хүн танихгүй мэдхгүй та нар намайг уур үндэсгүй юм дээр гүтгэж байна. Би ах ихшнэрийгээ дуудаад мөн гэрийнхнийгээ дуудаад эмгээ өмнө бүний тоо болоодөг ёо миний эмэг хуурамч биш миний иргэмлийн үнэл хуурамч биш гэдгийг удаа дараа хэлсэн боловч миний үгийг тоогоогүй, миний хэлсэн бүдгийг яцааж намайг дуугүй бай, дуурах ширх өгөөгүй бас. Монгол улсын хүний эрхийн комисст эргэн эсийн гаргасан өргөдлөөс. Төрийн цагдаа миний иргэний үнэмлэхийг үзэж өөр хүнийхтэй харьцуулснаа шал өөр байна. Скайнерцэн иргэний үнэмлэх байна гэж хэлсэн. Намайг шууд л 7-р сурын гихчин чи мөн байна гэж тулгасан. Би цэнгэл гихч цагдаад бичиг баримт болон эмгээ хуурамч биш ээ гэж удаа дараалан хэлсэн боловч үл тоон намайг шууд баривчилсан. Гэмт хэрэгт буруу утгадж байгаа хэн боловч өмгүүлэх бүх боломжоор хангагдсан нээлттэй шүүх хурлаар гэм буруутайг нь хуулийн дагуу тогтоох хүртэл гэм буруугүй гэж тооцогдох хэрэгтэй. 2010 оны 11 сард хүн эрхийн үндэсний комисс хандаж за Хинтэй аймгийн Харят Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын Харят иргэн эсэс гомдол ирүүлсэн. За гомдолд бол иргэн эсийн Монгол улсын үндсэн хууль заасан алдашгүй байх эрх зөрчигдсэн. Өөр хэлбэл хилсээр хийгээгүй одоо эрүүгийн гэмт хэрэгт холбогдсон шалгагдаж тэгээд эрх хэрэгчлөө хохирсон. Эрх хэрэгчлөө зөрчигдсэн гэсэн гомдол ирүүлсэн. За ингээд одоо нэгсэн дээр энэ гомдлыг шалгаж өгнө үү? Ингээ миний зөрчигдсэн эрхийг сэргээж өгнө үү гэсэн гомдлээсээ. За тэгээд гомдлын дагуу гомдлыг хүлээж аваад холбогдох ажиллагааг хийж шалгасан. За тэгэхээр ажиллагаагаар бол гомдолд орсон асуудал ерөөхдөө тогтоогдсон. Өөрөөр хэлбэл ямар асуудалсан бэ гэхээр сонгоны хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт иргэн эс бол тухайд төр оршин сууж амьдарч исэн. А энэ үед бол ломбардд одоо барьцаалын зээлдүүлэх газар үйлчлүүлэхээр өөрийн эзэмш өөрийн өмчлөлийн одоо юм алтан эмгийг бол барьцаанд тавьж
үүсвэлхээр ортол тухайн ламбардных нь эзэн бол энэ одоо урд өмнө манай ламбардыг залилж гарч исэн долгор сүрэн гих чимхтэй байна гэж хэлэн яг го эндүрсэн байсан бах ер нь бол ийм маягтар бол цагдаагийн байгууллагад хандсанаар за сонгоны хайхан дүргийн цагдаагийн хэлтсийн мөрдөн байцаах тасгаас бол тухайн хэрэгний тухайн үйлдэл дээр шалгалт явуулж эргүү үйлийн 148-2 гэдэг зүйл ангиар залилангийн эмч хэрэгтэй холбогдуулан иргэн хэсийг бол 2010 оны 4 сарын 1-ний өдөр баривчилж хойшлошгүй ажиллагаар баривчлаад 4 сарын 2-ний өдрөөс бол цагдан орох захирамж гаргаж ганц удахт бол одоо хэлбэл шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын 461-р ангиу цагдаа орох төвд бол 10 гаруй хоног цагдаа орсон байдаг. Сэжигтнийг цагдан хорих тухай Эрүүгийн тоот дугаартай хэргийн сэжигтэн шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын харьяа цагдан хорих тэг 461-р ангид 2010 оны 4-р сарын 2-ний өдрөөс эхлэн сэжигтнэр 13 хоног цагдан хорьсугай. Намайг ганц удахтай хахад 6 оны дараа мөн сонгон архын дүүргийн хэсэг дээр авчирч тийм тайлбар авч байцаалт авсан. Тэгээд тэгэхэд би миний бие юм уу баг явж чадахгүй гарын үсэг чад зурж чадахгүй байхад би гэр орнолгоо хэлий намайг ята би юм тариа авъя гэхэд хошууч бат очир зөвшөөрөөгүй. Тэгээд мөн 6 оны дараа нэг сонгон архын дүүдэр очиж байцаачаад ганц удахт хайчж орсон. Тэгээд би ганц удгийн намайг 4 сарын 1-нд очиход гарсан ээлжинд гарсан эмч сувилагч нарт бас баярлж ирсэн, миний амийг аварсан. Ахиж би ганц удахт ганц удгийн тэр 72-т ахид нэг л хонсон бол үхчих магадгааргүй магадгүй байсан. Тэгээд урд нь би буй мутж байсан. Тэгээд муутай байсан. Тэгээд тэнд очиж ахин өвчин маань сэтэрч тэр шоронгийн өмхий чихтэй мөн хулган охт нь гүйсэн хүйтэн суугч газар байхгүй модон шалтай тийм их газар очиод миний би улам мудж байсан. Тэгээд эмлэгт нь миний өвчнөд шатлагтай тарай им тарай байдгүй юм бэлээ. Тэгээд ер нь хуйш шүүхэн байгууллагын бол ажлаа өндөр төвшөнд үнэн бодтойгоор хийх ёстой гэж миний хувьд боддог. Тэгээд одоо бол хуйш цагдаагийн байгууллагын гэтэрхийн сэтгэл хөдлөлөөр хүний эрхийг маш бүрдүүлгээр чүчж байгаа. Олон олон тийм жишээнд байдаг бах. Тэрний нэг бодит жишээ би болсон бодит жишээ би болсон. Эмт хэрэгт буруу утгадж байгаа хэн боловч өмгүүлэх бүх боломжоор хангагдсан нээлттэй шүүх хурлаар гим буруутайг нь хуулийн дагуу тогтоох хүртэл гим буруугүй гэж тооцогдох хэрэгтэй. Хүний хэрэгт холбогдуулан одоо сэчнэр татчихласнаас 14 өдөр одоо хэргийн анхны хугацаа бол байдаг. Хэргийнхэн төрлөөр амсч одоо хүнд, онц хүнд, хүнд төр хэрэгүүдээс хамаарч хэргийн бол хугацааг сонгодог. Тэгэхээр энэ хэрэгээ шалгаж явах хугацаанд тухайн хүмүүсийн одоо бичгээр юм тийм одоо албан ёсны цогт тийм ээ гэдгийг холбогдох одоо мэрэгжлийн байгууллагад нь хүсэл гаргаад тухайн мэрэгжлийн байгууллагад үнэлт өгөөд энэ бол албан ёсны бичгээр байна гэдэг нь алт мөнгө эдлэлийг мөн мэрэгжлийн шинжээчд одоо мөрдөн онцгой хэрэг үүтэс мөрдөн байцаач байна. Шинжилгээ хийх тогтоол гаргадаг. Тэгэхээр энэ тухайн алт эдлэлийн үн зөрөмдөг хэдэн хүн сарцтай байна. Хуурамч байна уу гэдэг нь бол бодлоо агуулгын шинжээчд томилдог болдог. Шинжээч мэн тухайн осны дараа одоо тухайн хэрэг шалгагдчих хугацаанд дотор дүгэлтийн хариу гаргаж ирэх ёстой. За Монгол улсын үндсэн хууль зааснаар Монгол улсын иргэн алдшгүй чөлөөтэй байх хэрэгтэй. За энэ бол одоо хүний одоо хамгийн ариун нандин нэг эрхийн нэг хэсэг байгаа. За хүн ер нь баян ч бай, ядуу ч бай, ажилтай ч бай, ажилгүй ч бай эрх чөлөөтэй байх ёстой. За хууль зас үндсэл журмаас гадуур хэнийг ч одоо дур мэдэн нэгжих, баривчлах, мөрдөн мөшгөх, хорих эрх чөлөөг нь хязгаарлах ёсгүй.
Тэгэхээр энэ эрхийн хэрэгжилтийн гол асуудал бол одоо манай хууль хүчний байгууллагуудад яригддаг цагдаа прокурор шүүхтэр яригддаг ийм асуудал. За энэ тохиолдол бол энэ Монгол улсын үндсэн хууль заасан хүний хамт шүү чөлөөтэй байх хэрэгийг зөрчиж байгаа ийм асуудал. За хуульд хүний эрх хэрэгжилтэнд халдах асуудлыг бол эрүүгийн байц шийдэх хуулиар зохицуулдаг байгаа. За эрүүгийн байцан шийдэх хуулиар зохицуулахдаа бол тодорхой үндсэл журмыг бол нарийн хэвшлэн зохицуулсан байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд бол хууль заасан үндсэл байгаагүй. Өөрөөр хэлбэл энэ тухайн хүн гинт хэрэг үйлдсэн гэх одоо хангалттай үндсэл баримт байхгүй байхад нь бол эрхчлөлийг хязгаарлаж баривчилж хорж мөрдөн мөшгөж гохиросны бол энэ тод жишээ байгаа. За энэ мэтэр бол манай өнөөдөр бол эрүүгийн байцаан шийдэх хуулийг зөрчиж хэсээр одоо мөрдөж мөшгдөг хордөг цагддаг ийм тохиолдлууд бол бас гарсаар байна. За шүүхийн статистик мэдээнээс харахад бол сүүлийн 3 жилд 858 хүний хэргийг анхан шатны шүүхтэр одоо хэрэгсгүй болгоод цагаатгсан байна. За үүний бол одоо 224 хүн толбогдох хэргийг бол 2010 онд бол анхан шатны шүүхүүдээс хэрэгсгүй болгоод цагаатгсан байна. За энэ бол тоо баримт бол гин буруугүй хүнийг одоо бас хэлсгэрэгт одоо мөрдөн мөшгдөг ял төлөвлөдөг шүүхээр шийдвүүлэх гэж одоо шүүхэд эрэвлдэг ийм зөрчлийг бол харуулж байгаа тодорхой баримтууд. Хууль зааснаар бол тодорхой үндсэл журам гэсэн ийм хоёр шалгууруудыг тавьж байгаа. Тэгэхээр үндсэл гэдэг нь бол тодорхой гинт хэрэг үйлдэлсэн одоо нотлогдсон тодорхой баримттай байхыг одоо шаарддаг. За хоёр дугаарт нь бол тухайн хүний эрх хэрэгжилтэнд алдаж нэг жих баримтлах одоо ял шийдэхдээ бол энэ эрүүгийн байцаан шийдэх хууль заасан журмыг бол гатуу баримтлахыг шаарддаг байгаа. Тэгэхээр энэ хоёр одоо шалгуурыг одоо хууль заасны дагуу бүрэн биелүүлж ээж энэ хүний эрхийг хангах халдшгүй чөлөөтэй байх эрхийг хангах энэ асуудлууд бол шийдэгддэг. За ийм зөрчил гарсан тохиолдолд бол тухайн иргэд хохирсан иргэд хуулийн байгууллагад хүний эрхийг хангах хамгаалах байгууллага тэр тусмаа хүний эрхийн үндэсний комисс хандах эрх нь бол одоо чөлөөтэй байдаг. За ингэж хохирсан иргэд маань бол хэрүүгийн байцаан шийдэх хууль зааснаар за олон улсын гэрээ конвенц зааснаар зөрчигдсэн эрхээ сэргээлэх нөхөн төлбөр авах шүүхэд хандах ийм эрхтэй байдаг. За энэ дагуу бол бид энэ тохиолдолд бол шүүхэд хандаж төлөөлөл нэхэмжил гаргаж энэ эрхэнд зөрчигдсэн эргэнд бол тодорхой нөхөн төлбөр гаргаулахар төлөөлөл нэхэмжил бичээд байгаа. За хүний эрхийн үндэсний комиссийн нэхэмжилд 12 сая төгрөг одоо улсаас гаргуулж энэ гогёрсон эрхэнд зөрчигдсэн эмэгтэйд олгуулах юм шаардлагатай гэсэн шүүх Баянгол дүүргийн шүүх энэ нэхэмжлийг хамаагүй хэлэлцээ сая төгрөгийн гохирол гаргуулахар шийдвэрлсэн байна. За тухайн болсон явдлын эрхэн зөрчигдсэн байдал тухайн эмэгтэйн биеийн эрүүл мэндийн байдал сэтгэл санааны байдал бол улсын гохирлын хэмжээ тэр бүр нийцэж чадсангүй гэж өнөрх үндэсний комисс үзэж байгаа. За болсон үйл явдлаас үзэхэд бол энэ сая төгрөгийн гохирол гэдэг бол бас одоо арай багдсан ийм шийдвэр боллоо гэсэн бодолтой байгаа. За хүний эрхийн үндэсний комисс шүүхэн шийдвэрийг хүлээж аваад шийдвэр цаасан үндэслүүдийг судалж үзээд нийслэлийн шүүхэд давуу залдах ийм төлөвлөгөөтэй байна. Хүний эрхийн үндэсний комисс нийт 231 гомдол хүлээж авснаас 215 гомдлыг хянан шийдвэрлсэн байна.